төрийн хэмэлтийн хуулийн дээр цахим дэлгүүр гэж ингээ ойлголт гинт ороод ирлээ л дээ. Тэгэхээр эн чинь бол нэр томьёоны тодорхойлт гэдэг зүйл байх ёстой л доо. Монгол улсын хууль тогтоомжинд анх удаа цахим дэлгүүр гэдэг ойлголт орж ирж штэ зөвшөөрлөгөөр. Тэгэхээр энэ үг чинь цахим дэлгүүр гэж юуг ойлгох вэ гэдэг ойлголт чинь хуулинд байх ёстой л доо. Тэгэхээр ойлгомжгүй. Харилцаа холбоо, радио долгион, шуудангийн нийтийн мэдээлэл сая олон батлагдсан аль ч хуулийн дээр цахим дэлгүүр гэж ойлголт байхгүй шүү дээ. Тэгээ сайн зөрөг дарга мэдчихв шүү дээ. Ямар ч хуулинд. Тэгээ гинт энэ төрийн хэмэлтийн хуулийн дээр нэг гоё дагуулж хүзүү гэдэг шиг нэг ийм нэр ороод ирж байгаа. Тэгээ зорилгын асуусан чи арай үгүй байлгүй дээ гэсэн чи харин төр цахим дэлгүүр байгуулах гэж юм ярих юм. Та нар чинь төрийн үйлчилгээг иргэдэд хурдан шуурхаа явуулаа, авилгалаа сангид байя. Цахимжуулъя гэдэг хуучна. Үүний чинь тулд мэрэгжлийн холбоо хувийн хвшлэр ажил гүйцэтгүүлэхэд энэ зарчим байгаа юм биш үү энэ дотор? Гэтэл зарчим логикийнхоо эсрэг төр дахиад л өрсөлдөн бий болох гэдэг юм. Хүмүүс өөрсдөө ороод дуртай онлайн шопосоо мэдээлэлээ аваад хамгийн хамд үнээр сонгоод аваад болоод байгаа юм. Аваачиж дахиж нэг цахим дэлгүүрийг төр байгуулчаад том бас дахиад нэг барьер үүсгээд энд цаавал та нар багтсан байх ёстой гэдэг ийм шалгуур тавих гээд байгаа. Тэгээд төр цаавал ийм ажил хийж яах гэж байна. Чи зорилго нь өөрөө буруу шин. Тэгэхээр наад цахим дэлгүүр гэдэг ойлголтоо нэгт нэр томьёогоо тодорхойлоо. Хаана яаж тодорхойлоод байгаа. Хоёрт бол нэг ийм хууль дагуулад дахиад нэг ийм бүтц хийх гэдэг ойлгох хэрэгтэй. Тэгээ одоо энэ төрийн байгууллагууд маадгүй бид нэг ийм ажил санаачилсан. Тэгвэл энийг нь хөлдчлаад өгчих гэдэг юм уу яа гэх. Тэгэл нэг ийм юм оруулж ирчээд тэгээ бодлоо үсгэж байгаа юм. Одоо энэ ямар ч шаардлага байхгүй шүү дээ.